Сэний ихтэй хамт байгаа дөрлөө үзэгчтэй. Тэгэхээр цагийн асуудлаар ярилцахаар бид нэр хүнс хөдөө аж ахуйн яамны төрийн наримчгийн арга студид ороод байна. Цаг гаргаж ирсэн танд баярлалаа. Баярлалаа танд. Тэгэхээр өнөөдөр бас танаа яам дээр ер нь аймагудаас ирсэн салбарын хүмүүстэй хурал боллоо. Тэгээд өмнө нь бол энэ жил ургацынхаа 80% алдах нь ойлгомжтой болчихсон гэдэг газар тариалан эрхлэгчдийн албанаас нэлээд хүчтэй мэдээлэл цацсан. Энэ мэдээлэл үнэн болж таарсан уу? Яг одоо бодит байдал ямар байна? Хүнс хөдөө аж ахуйн бол аймгийн хөдөө аж ахуйн газар оттой бол байнга холбоотой ажиллаж байгаа цаашлаа сум дээр байгаа өдөрх тариа байгууллагуудтай бол байнга хамтарч холбоотой ажиллаж байгаа. За сүүлийн үед бол зарим нэгэн иргэд тариалан эрхлэгч иргэн гэх юм уу хүмүүс маань 80% алдлаа, 20% өглөөч гэдэг юм уу ийм мэдээллийг цацж байгаа нь бол одоо өнөөдрийн байдлаар ямар нэгэн байдлаар хэцэн шийдэл гараагүй, ургацсан болцгүй үцээгүй усын хэмжээнд одоо хүнсний улаан бодоо авах хэмжээ бол тодорхойгүй 8-15-наас 25-ны хооронд гарна. Бол ургацсан баланс бол эцэлж гарна. Ингээгүй байхад бол өөрийнхөө талбайгаар тооцдогч байдаг юм уу эсвэл одоо ямар нэгэн байдлаар өртөө байгаа жоохон одоо хадгалагдсан байгаа бодлогынхаа үнийг өсгөхч байдаг юм уу? Иймэрхүү агуулгаар зорилгоор хотлоо мэдээлэл цацж одоо хүснээ одоо сартай хүмүүс гурлын үнийг өсгөхч байдаг юм уу? Цаашдаа бодлогын өсөх иймэрхүү агуулгатайч болох санаатайч байж болох мэдээлэлүүд тарааж байгаа нь үндслэх юм аа. Яг өнөөдрийн байдлаар бол ургацсан баланс гараагүй болцгүй цаг байхад бол яг нарийн тав ойлгох боломжгүй. А зүгээр яг тариасан талбай ургасан ургаагүй гэдэг талаар ярихад бол өнөөдөр хөдөө аж ахуйн газраас мэдээлэл өгөхөд бол 40% бол хангалттай талбайгаас бол амнаа ургацсан амнаа. 30% нь бол эргэлзээтэй байна. Энэ бол харна. 30% нь бол ерөөхдөө ургахгүй тал руу хандсан гэсэн ийм л мэдээлэл өгч. Тэгэхээр одоо яг та бүхэнд байгаа баталгаатай мэдээллээр бол 80 биш 30% гэл одоо алдах юм эрсдэлтэй байна гэсэн мэдээлэл байгаа юм. Эрсдэлтэй байгаа гэж тооцоо. Тэрнээс биш яг нарийн тавчны тоо бол одоо ургацсан болцгүйсээ дараа ургацсан баланс гэж улсын хэмжээнд гарддаг 8 сарын 15-наас ер нь бол жил үзвэл 8 сарын 15 орчим гарддаг. Энэ жил бас ургац оройц болц оройц магадaltaй байгаа учраас 7-10 хоног хойшлж магадгүй гэсэн юм л прогноздөг. Орон нутгаас ирсэн хүмүүсийн мэдээлж байгаагаар саяны хэдэн өдрийн бороо ер нь газар тариалан гэм бүс нутгуудад энэ ургацын байдал хэр нөлөө үзүүлж байна? За ер нь сэргэх хандлага байна гэсэн л мэдээлэл өгч байгаа. Ер нь бол яг оройт хурд тунц бол оройт ч орсон гэдэг нь бол ойлгомжтой төвийн бүсүүдээр. Ер нь бол зүүн бүсд бол харцсангүй гайгүй, баруун бүсд бол харцсангүй гайгүй. Олон жилийн дунджаар бол ургац авна. Тэгэхээр ямар ч байсан ургацынхаа багагүй хувийг алдах нь одоо бараг ойлгомжтой болчихсон байгаа. Энэ үед одоо өвөл хүл алдах гонт бол дөрөвөрлөх юм бол гурил будааны үнийг өсгөхгүй байх, дээрэс нь хомсдол үүсэхгүй тул салбарын юм одоо яг ямар ажлууд хийж байна, ямар ажлууд төлөвлөж байна. Хүнс хөдөө аж ахуйн миний тэрбүний зорилт бол хүн амын хүнсний хэрэгцээгээр хангах. Ялангуяа стратегийн хүнс болох гурил махны хэрэгцээгээр бол банкны хэрэгцээгээр хангах. Дээрэс нь үнийн тодорхой төвшөнд байлгах ийм чөгөрхтөй ажилдаг. Энэ мэдээж одоо энэ намрын ургац хураалтын дотоодын тарилжтын удааг бол худалдаж авт дуусна. Эний дараа бид нар ургацын баланс гараад худалдаа авалт дуусны дараа шаардлагатай бол одоо гадаадаас импортлж дотоод дутууга нөх ийм болцод. Тэр гадаадаас бүтээгдэхүүн импортлох дээр бол нөгөө яг манай газар тариалангийн салбарынхан нэлээ эсэргүүцэлтэй байсан. Тэгээд энэ дээр манайх квот баталчихсан байдаг шүү дээ тийм ээ. Хүнсний тухай хууль зааснаар стратегийн хүнсийг одоо импортлох, экспортлоход бол квот олгоно гэдэг юм хуулийн зохицуулалттай. Энэ л үрээнд одоо хүнс хөдөө аж ахуйн тухай асуудлыг зохицуулдаг. Тэгэл одоо шаардлагатай хүнсний одоо тухайн жилд одоо квотны одоо хүнсний дотогтол, хурлын дотогтол ч юм уу юм үүсгэр байгаа бол тухайн асуудлыг яг тухай дотогдсон хэмжээнд харуулад одоо гадаад гадаад аль улсын үүд импортлох ийм боломжийг шийдвэрлэж цаашдаа явж хүн амын хүнсний хэрэгцээг одоо хангаж ажиллах. Тэгвэл төсөл байдал. Одоо байгаа энэ журмуудаараа ингээд гадаадаас одоо алдагдлаа нөхлөө гэхэд манад ямар ч үсэн үн өсөж юм хомсдол үүсэхгүй байх тийм боломжтой гэж ойлгож болох уу? Тийм. Яг салбарынхан болвол зарим хүмүүс энэ зам бол ийм ган ачиг болно, ургац алдах эрсдэлтэй гэдэг мэдээллийг бол холбогдох албаныхаа өгч байгаагүй гэдэг ийм гомдолтой байгаа л да. Танаа яам жишээлбэл ус цагуурийн хүрээлэнгээс мэдээлэл аваад газар тариалан эрхлэгчдэд одоо энэ салбарынхан тийм мэдээлэл хүргэх ийм үүрэгтэй юу? Ус цагуурын эрдэмшилгээний хүрээлэн маань бол байгалийн яам тариалтай байдаг. Бид нар бол зөвхөн ус цагуурын эрдэмшилгээний хүрээлэнгээс өгсөн мэдээллийн дагуу бид нар үйл ажиллагаа явуулдаг. Дээрээс нь бас энэтэй холбогдуулаад тариалан чиргэд маань
мэрэгжлийн байгууллагын гаргасан дүгнэлтийг үнэлээд үйл ажиллагаа явуулдаг. Бид нар бол зөвхөн энэ мэдээллийг хэрэглэгч хүмүүст аж ахуй юм бол энэ дээр бол буруу зөв байсан ч гэдэг юм ийм зүйл ярих боломжгүй. А ер нь бол энэ жилийн цагийн агарын дунд прогнозор бол улам олон жилийн дундж байна. Дунджаас дээш төвшөнд хурд тунц байна гэсэн ийм л мэдээллийг бас цаг уурын дэмжлэгийн хүрээлэндээс өгсөн. Тэгэхээр энэ л үрээнд бид нар үйл ажиллагаа явууллаад ерөөхдөө жил жилд бол жил жилийн төвшөнгөөс нэлийн дээгүүр буюу энэ жил 360-аас 70 мянган орчим гаад тариалт хийсэн байх. Энэ бол өөрөө нэлийн амжилт байсан. А манайх чинь хуулиараа жишээлбэл та хамгийн ихний асуултанд хариулахдаа зүгээр нөгөө өөрсөндөө байгаа бараа бүтээгдэхүүнээ борлуулахын тулд ч гэдэг юм уу те үн өсгөхийн тулд бас ийм мэдээллүүдийг цацаж үйж болцшгүй гэд тэгж исэн. Ингийн болвол бас хуулиараа хариуцлага хүлээх ийм хуультай шүү дээ тийм үү? Яг ямар зорилгоор яаж хүн үзэл бодлоо илэрхийлсэн нь би сайн мэдэхгүй. Ямар санаатайгаар хийсэн нь мэдэхгүй. Гэтэл ямар нэгэн мэдээлэл цацахтаа бол бас иргэнийхээ хувьд одоо бас төвний үсийн хүнд одоо хүлээс үүрэгч гэдэг юм уу тийм ээ. Яг хөө яс суртахуунтай ч ийм зүйл хандах хэрэгтэй, болгоомжтой хандах хэрэгтэй. Эний чинь үнслээд одоо буруу зөрөө үн өсгч гэдэг юм ийм хандлаг ажиллагаа эхэллээ шүү дээ. За иймэрхүү зүйлийг бас болгоомжтой хандаж нэлээд нарийн мэдээллийг бол бас салбарын хамтаа хамтарч ажиллаад мэдээлэл гаргах хэрэгтэй л дээ. Хадигээр бид нэр өнцөөлөр заасан үзэл бодлыг илэрхийлэх хэрэгцээтэй ч гэсэн бас энэ одоо нийтийн эрх ашиг гэж байна. Тэгээ энэ дээр бас болгоомжтой хандасаа л гэж би тэр ярьж байгаа хүмүүст одоо юу гэдэг өөрөөлөх байна да. За баярлалаа танд. За баярлалаа. Тэгэхээр хүнс хөдөө аж ахуйн амны төрийн наримчгийн дарга ирж цаг үеийн асуудлаар буюу энэ тариалтын одоо ургацын асуудлаар та бид мэдээлэл өглөө. Өмнө нь бас манай үзэгчдээ авч байсан тэр ургацынхаа 80% алдах нь тодорхой олоо гэсэн мэдээлэл бол ташаа шүү гэдгийг энхүү залруулла. Одоогийн байдлаар бол 30% нь л 30% алдах юм эрсдэлтэй гэдэг юм урьдчилсан мэдээлэл байгаа. Гэхдээ энэ бас эцсийн одоо дүн мэдээ биш ээ гэдгийг энхүү хэлж байна.